За, G2-ийн зүгээс А тэр дөрвөн тоглогч авч байгаа бол Malbs. Энд чи Jiggle дээр байгаа. Өөдөөс нь дөрвөн тоглогч удахгүй орж ирнэ. За, энэ Jiggle дээр нь ZywOo нэг дарчвал B-гийн site нь ховоосон болж орж ирнэ. За, яг л Malbs дээр орж ирлээ дээ. 1 2 3 шууд boost-лж орж ирсэн бол Malbs хүн гарангуутаа шууд буцаа явсан. Өөрийнхөө USB хаянгуутаа хоёр гартаа нэг нэг гар бариад байсан. Dualis бариад авч байгаа. За, А дээр дөрөв тоглож байсан бол Арц дээр тоглож байсан хоёр тоглогч нь Б рүүгээ татаад ороод ирж байгаа, хамгаалтын зүг рүү орж ирсэн. За, яаж Smoke-ийг бол дэвсэж өгсөн ч гэсэн энэ бол хамаа байхгүй болов шууд нэвтлээд ороод ирнэ. За, таван тоглогч таван ороод ирсэн. За, юу шууд smoke руу ороод амьдарч чадсан бол quad-д нэг тоглогч амьдраад байгаа. Metes const тоглож исэн бол шууд унаад site-н дотроос хоёр тоглогчийг Vitality-ийн зүгээс цэвэрхэн гэгч нь аваатглаа. Ингэснээр 3 эсрэг 2 исэн бол сая ZywOo Hunter-ыг construction дотор унгааж чадлаа. Ropz Heavy God шууд гарч ирээд нэг дарсан. Dualis 4 эсрэг 2. За, энэ B-гийн site-ыг ерөнхий эзлэх буцааж авах маш хэцүү. SunPayus бүр нэлээд хол хараа зогсоод байгааг анзаарч болно. За, Heavy God хоёр хүн crossfire-лж гарч ирээд унгаасан бол SunPayus нэг эсрэг дөрөв ганцаараа 57 HP бүр суман дуусаад талаа өөдөөс нь Dualis-аар шүршсээр байгаад раундыг Vitality-гийн зүгт эхэллээ. За, сая бол ганцаараа байсан, тэгээд smoke шидээд тэрүүгээр нь гүйчж байгаа. Нэг тийм аймар садаа болохгүй дотор нь л нэг хүн хулгай хийгээд суучихгүй бол ямар нэг асуудал яахгүй гээд шууд гүйгээд орчиж байгаа. Smoke-нд нууцсан байна уу гэдгийг нь clock-оор бөөнөр spam-дад мэдчихэж байгаа. За, Vitality. Хоёр Макаровтай. Тэр хоёр хүнээрээ нэлээн farm хийхийг хүсэж байгаа бол G2-ийнхан force хийцэн байгаа. Дөрвөн гар буу нэг MP-тэй. За, А дээр хоёр тоглогч short болон Arch дээр бариад сууцсан байгаа бол Apex. За, mid дээр нэлээн хөөрхөн дуугараа flash-н дээр гараад ирсэн Apex баруун талаа шатсангүй зүүн талын хоёр дахь тоглогч хоёр талын унгаачтай баруун зүүн дээр нь Mezii-гийн гоё flash. За, бүр нэлээн унгаах гуйдлаа flash-нд яг бүтэн царцсан байсан болохоор л Apex унгааж чадлаа. За, сая бүр Apex тийч баг гурван хөдөлгөөн хийж байгаа харагдаж байна. Баруун зүүн, баруун зүүн гэж шалангуутаа нэмж зүүн бүтэн дарж байгаа тарж байгаа. А-гийн хоёр тоглогчийг хоёулангийг нь маш гоё унгаалаа. За, ингэснээр save-лж байгаа хүмүүсүүдийн бууг нь мөнгө болохоор Flames CD дээр нь ороод ирсэн.